Лодо самбуугийн асуулт хариулъя. Батлан хамгаалах салбарын хувьд үндсэндээ төлөвлөсөн зорилт арга хэмжээг хэрэгжүүлэхэд хуваарлагдаж байгаа төсөв бол дөнгөж 5% нь анхаарал байгаа. Бид 100% гэж үзэх юм бол үндсэндээ хийх ажлынхаа. Дэлхийн одоо батлан хамгаалах салбар, улс орнуудын батлан хамгаалах салбартаа зарцуулж байгаа зардлуудыг инхийг сахиулах судалгааны хүрээлэлд гаргасан байдаг. 145 орноос Монгол улсны 140-т ордук. Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 0.6-аас 0.7%-ийг л батлан хамгаалах салбартаа зарцуулж байгаа Монгол улс. А дэлхий бол тэгвэл үндсэндээ хамгийн багадаа 2%. А дээшлээд одоо үндсэндээ Израиль, одоо Орос, Морсгийн улсууд бол 10-15% батлан хамгаалах салбартаа зарцуулж байна. Ийм л байдлаа. Тэгэхээр үндсэндээ бол үндсэндээ манай батлан хамгаалахын салбарын зардал бол зөвөр нэг дусааж байгаа төдийл байт юм л. Одоо хууль сахиулах салбартаа харьцуулах 400 тэрбум хөрөнгө оруулалт 24-нд хийгдсэн бол батлан За. Наран баяр сайд хариулъя. За, маш товчхон хариулъя. Ер нь бол жилд бүрийн төсвийн ерөнхийлөн захирагч буюу сайд бол тухайн жилийнхээ төсвийн гүйцэтгэлийн тайланд үндэсний аудитын газраар цаавал одоо дүгнүүлж дүгнэлт гаргуулдаг, түүний дагуу сайжруулах төлөвлөгөөнийхэн дагуу бол ажилдаг. Юуныхаа тухай арга хэмжээ авч явдаг. За, боловсруулалтын салбарын тухайд бол бас гүйцэтгэл суурилсан, за мөн хувьсах зардлын ийм тогтолцоо шилжчихсэн байгаа. Тэгээ гүйцэтгэл суурилсан энэ үнэлгээ бол боловсруулалтын салбартаа ингээд ороод бүх отов бүх ажиллаж байгаа хүмүүсийнхээ ажлын гүйцэтгэл дээр нь үнэлсэн ийм урамшууллын тогтолцоонд орсон байт юм аа. Тэгээ төрөнд бас хариулсанчлан засгийн газрын өмнө сайд болох өөрийнхөө хийсэн ажлыг тайлагнаж ингэж явдаг. А чиг үүргийн шинжилгээ ямиг бол одоо үнхэрийн төрийн албаны зөвлөлтэй хамтран гэдэг хийх ийм шаардлага бол байгаа гэж харж байгаа. Баярлалаа. За алт гэр сайд хариулъя. Бүх сайд хариулах нь тийм ээ. За сангийн аман дээр бодлогоор шинжилгээ хийж байгаа. За дээрэс нь бидний хувьд бол өнгөрсөн жилийн гүйцэтгэл дээр суурилж төсвөө төлөвлөлдөг. За төрөүний тэр харин өнгөрсөн жилүүд гарсан хулгайтай холбоотой асуудал дээр бол засгийн газар авлигатай тэмцэх чиглэлээр бодлогоо гаргаж байгаа. За авлигын эсрэг багц хуулиудын төслүүдийг засгийн газарт танилцуулсан байгаа. Тэгэхээр эдгээр хуулиудын хэрэгжилт эдгээр хуулиуд хэрэгжээд эхлүүл Монгол улс авлигатай тэмцэх за сая гишүүний хүндэтгэх энэ асуудлыг зэгцрэх яг энэ хууль бус хөрөнгөд улсын төсөвт төвлөрдөг болох ийм нөхцөл болцоо нэгдэнэ гэж үзэж байгаа учраас бас гишүүнийг энэ асуудал дээр дэмжиж ажиллахыг хүсье. Баярлалаа. За Батцур сайд хариулъя. За манай яамны нэр бол Хоочин Барилга хот байгуулалт яам байсан. Одоо хот байгуулалт барилга орон сууцлалтын яам болсон. Тийм болохоор одоогийн барилга хотын чиглэлийн асуудлууд бид нар өнөөдрийн төвшнгийн бүгдээрээ мэдж байгаа. Ирэх 4 жилд бол одоо хот байгуулалт барилга орон сууцлалтын зүйл дээр хамгийн өндөр өөрчлөлт гарсан ийм салбар байх болно. Хүрээгээд хэлсэн ийм одоо салбар байх болно гэж хариулъя. За, Адан Төвөө сайд хариулъя. Бүх сайд нараас асууж өгсөн чиг үүрэг процесс төсөв санхүүжилт. За тэгэхээр ер нь 3 үндсэн чиг үүргээр ажиллаж байгаа. Нэгдүгээр нь уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалж одоо биднээс хамаарахгүй одоо маш том хүчин зүйлүүд байгаа. Энэ дээр одоо Монгол улс яаж дасан зохицох юм бэ? Энэ ирж буй гайхамшигыг бид одоо яаж гэтлэх юм бэ гэдэг дээр асуудал байна. Хоёр дахь нь бол хүний хүчин зүйлээс шалтгаалж байгаа энэ асуудал дээр бол одоо онцгой анхаарч ажиллана. Гурав дахь нь бол яаралтай ногоо эдийн засаг руу, ногоо эрчим хүч рүү шилжих гэсэн ийм одоо гол одоо 3 үндсэн чиглэл рүү ажиллаж байна. За энэ жилийн хувьд бол манайх одоо би түрүүн бас зовлонгоо хэлсэн хөрөнгө оруулалт дээр бол юм тавигдчих чадаагүй. Одоо энэ ардаар бол жишээлхэд 9.10. За Баатархуу сайд хариулъя. Лодо самбогшоо маш чухал асуудлыг хөндөж байна. Төсөв бол тоогоор илэрхийлж байгаа хөгжлийн бодлого баримт бичиг гэж ойлгодог. Хамгийн гол манай яам төрийн энэ үйлчлэгийг иргэдэд ямар ч иргэдэлгүй
орон зайн ялгаатай байдлаасаа болж ялгаатай үйлчлэгээ авдаг биш. Гэрээсээ гэрт ойрхон цахимаар авах энэ үйлчлэгээ хүргэх чиглэлдээ үндсэндээ ажилладаг. За хоёрдугаар гол чиглэл бол энэ цахим буюу дижитал эдийн засгийг бий болгох, эдийн засгийн бүтцийг солонгоруулах юм зорилготой ажиллаж байгаа. Дэлхийн нийт улсуудын эдийн засгийн бүтцийг авахд бол технологи зөвөртэй бүтээгдэхүүн үйлчлэгээний эзлэх хөв бол 10% байгаа бол Монгол улс бол дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хөв бол 2-3% байна. Энэ систем экосистемийг бүрдүүлэхийн төлөө яамны зүгээс ажиллаж байгаа. За төсвийн одоо үр ашигын шинжилгээг бол тогтмол хийж байгаа. Шуудхан хэлэх юм бол цахим хөгжил, инновац харилцаа холбооны яамны хөрөнгө оруулалтын төсөв зар. Тулгын сайд хариулъя. За та бүхэн энэ өдрийн амраг мэл ирье. Тэгэхээр төсвийн үр ашигын шинжилгээ манай салбарт одоо хэрхэн яаж хийгдэх вэ гэж асууж байгаа шиг байна. Тэгэхээр бид бол бас харьцангуй шинээр байгуулагдсан ийм үндэсний хороо нэг агентлагтай ажилладаг. За тэгэхээр энэ дээр гарч байгаа одоо зардлыг аудиторч бол одоо хинж тухай бүрд нь одоо графикт аудитын дүгнэлт гардаг. За энэний дагуу ажилладаг. Зөвхөн ер нь бол жилээс жилд бас энэ бомбын сэргэлтийн хүрээнд бас энэ бомбын үйл ажиллагааг одоо өргөжүүлэхэд бол бас боловсон хүчин. За энэ дутагдал бол байгаа. Тэгэхээр одоо байгаа боловсон хүчний одоо зардал мөнгө илүү үр дүнтэй ашиглах тал дээр бол бид нар бас санаачлал гаргаж ажиллаж байгаа. За ер нь цаашдаа бол энэ бомбт төр одоо явж байгаа үйл ажиллагаанд ховын хөвшлийн оролцоог одоо түлхүү дэмжих ийм эргэцүү орчныг бүрдүүлэх замаар төсвүүдээр ирэх дарамтыг харьцангуй бууруулж эргээд яах вэ гэхээр бомбын үйлчлэгийг сайжруулах, худалдааг хөнгөвчлөх, нэмэгдүүлэх энэ чиглэлд бол бас ховын хөвшлийн оролцоотойгоор сайжруулахаар ажиллаж байгаа гэдэг. Босно. За л одоо сан бөгшин тодруулъя гэж байна. Зарим сайд нар хариулаг байгаа шүү дээ. За. За баярлалаа. Энэ нэг үг дамжилт тоглолтдаг тоглоом шиг эсвэл дэ юуч болов чи. Төсвийн гүйцэтгэл биш нэг үр ашигийг л асуугаад байгаа юм л да. Үр ашигт дүн шинжилгээ хийсэн юм уу? Үр ашигтай байна уу? Энэ хөрөнгө оруулалт чинь эдийн засгийн нийгэмдээ энийг л тодорхойлсон юм уу гэж асуусан. Тэгээд цаастай яаж тодорхойлох юм гэж асуусан. Тэгээд сангийн сайдаас дахиад тодруулаад асууя. Одоо энэ яг энэ үр ашигтай байна гэж үзэж байгаа юу үгүй юу? Одоо энэ төсвийн тэлэлт чинь хулгайн тэлэлт болчих үедээ гэдэгт л санаа зовоод байгаа юм л да. Энийх төсвийн хөрөнгө оруулалт нэмэгдээ төрн өөрөөр хариуцах мөнгө нэмэгдэхэр чинь. Эдийн засгийн асуудлаас гадна энэ чинь ингээд бүх авилах хулгайл их үсэр бий болчих үедээ энэ дээр бодиттой дүн шинжилгээ хийсэн юм уу? Тэгсэн бол ямар одоо хариу гарсан бэ? Тэгээд яаж энийгээ шийдэж сэргийлэе гэж байгаа юм бэ гэдэг маш тодорхой асуугаад байгаа юм баярлалаа. За сангийн сайд хариулъя. За гүшний асуултанд нэмж хариулъя. За одоо жишээ нь энэ жил 5.3 их нэтэр төсвийн зардал талдаа нэмэгдэж байгаа юм. Задлаад арах нь бол 3.5 их нэтэд нь урсгал зардал байна. 3.5-ийн 2.5 нь ерөөсөө яг статистик за үн тариф инфляцтай холбоотой шууд нэмэгдэл. Урсгал зардал шууд нэмэгдэл автомат тавигд. Хэрэв энийг багасгах юм уу танах юм бол төрийн үйл ажиллагаа хаа нэг газар одоо тасалтна гэсэн үг. Энэ нийт 3.5-ыг чинь бараг 70%. За үлдсэн 30% нь хоёр зүйл дээр байгаа юм. За нэгдүгээрт энэ одоо салбар салбарын хууль тогтоомжууд дээр орсон заалтуудтай холбоотой. Бас шууд төсөөс хамаарч чаддаггүй. Бид нар бас хязгаарлах гэдэг дийлдэггүй. За хэр нь бол олцоо жоо нийгмийн одоо хангамж одоо яг хүний үдсийн чиглэлийн цалин хөлс болон бусад тусламж тэтгэмж гэдэг ийм зардлууд байдаг. Тэр нь шууд За гүйцээж хариулъя. За нэг энэ ингээд 15%. За 15% нь энэ үндэсний хэмжээний төсөлт хөтөлбөрөд байгаа юм. За одоо нөгөө тэр бүм мод эрүүл мэндийн салбарын за үндэсний аюулгүй байдал цагаан алт гээд эдгээр зүйлүүд шууд одоо холбоотой зардлууд нь ингээд 15%. Ингээд 100% нэмэгдэж байгаа одоо яг хуваар харах юм бол ийм зүйл байна. А тэрнээс биш энэ дэр одоо ямар нэг одоо сангийн яам төсөв өөрөө энэ дэр нэмэлт зардлууд зохиогоод юм уу хийсвэрлэж тавьдаг зүйлүүд огт байхгүй. За нэг одоо хөрөнгө оруулалт тал дээр одоо 1.7 их найд дээр нэмэгдэж байгаа 24 оноос түүний 1.2% чинь нийслэл дээр а орон даяар нэмэгдэж байгаа нь 500 дэрбум байх чинь 1.2 нь их найд шүү 500 орон даяар. За тэгэхээр үр ашигтай байна уугүй юу гэдгийн төсөл хөтөлбөр өрөөр нь харах юм бол бас тусдаа нэлээд цаг авахар ийм асуудлууд. За дөрвөн жилийн хөтөлбөр жилийн төлөвлөгөө. За төлөвлөгөөний дотор дахиад эрэмблэх асуудлууд байна. Хөтөлбөр
За Баярмөгийн аймаг Баярбаатар гишүүн асуулт асууна. Наад л байна.